Sai, sai, menor. Sai, sai, Obtienu. Sai, sai, Lucino. Sai, sai. Sai, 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 sai, сай, сай. Sai, sai, sai. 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 Sai, sai, сайхан тусч гэнэ үү та? Сайн сайн. Тэгээ та хэд сайхан явж гэнэ үү? Аа за чи бэ. Тэгээ. За ямар хэрэгээ явж гэнэ дээ нөгөө. Гэхдээ одоо бас нэг сонгуул болж байна. Манай очрот манаас нэг дэвшээд явж байгаа. Нийслэлд нийслэлд бол нэг дэвшээд явж байна. Тэгээд бас айлуудаар ороод санаа оногийн сонсоод явж байна. За за. Тэг сайн хач бидний энэ гэр хороолын айдаар хэр зэрэг хэдийн хугацаанд хэрэгч вэ? Тэрийг нэг сайхан тайлбарлаж өгөхгүй юу? Тийм. Баг сагад ойлголттой л байна дээ. Бид бүхэн бол ер нь бас хажуугаар зохион байгуулах гэсэн нэг ажлыг бас давхар хийгээд одоо 9 гад байрлаж байна. Харин одоо энэ дээр бол засаггийн газар маань нэлээд анхаарал хандуулаад сайн хашаа гэдэг хэлбэрийг өнгөрсөн 5 сараас зарлалаа шүү дээ. Энэ бол гэр хороолын үйлсээр маш их төлөх зөвсөн юм хэлбэр. Маш их төлөж гүсэн. Одоо энэ Улаанбаатар хотод одоо сайн хашаа хөтөлбөрийг урд эрдэн зохион байгуулж байгаа хүн бол манай орлогсоор очруулах маань юм байна. За таа бол зүгээр хацтай юм байна. Замыг сайхан тавьсан чинь тэр ажилла одоо маш их төрөг хугацаанд хоёо хийх байх л гэж одоо баярлж байна шүү дээ. Тэгээ гол үзэл санаа бол юу вэ гэхээр одоо бол гэр оролтын нь бол гэр оролт одоо газар өмсөл авсан байгаа шүү тэ. Өмчийнхөө газрыг банкнд зээл тавиад хөрөнгө босгох зээл авах том эрхтэй болсон. Хууль эрх зүйн үнс нь бол улсын хурлаар батлагдчихсан. За за. За хоёрдугаарт нь энэ сайн хашаа хөтөлбөрөөр бол айлууд 15 сая хүртэл төргөний зээлийг авах тийм эрхтэй болж байгаа. Дэд үтсээр 15 сая төгрөг. Өөрөөр хэлбэл энэ мөнгийг бол 20 жилийн хугацаатай маш багагүйгээр авч байгаа. За за. Хоёрдугаарт энэ 50%. За тийшэрвэл та одоо 10 сая төгрөг зээлээр авна гэх юм бол 5 саяын улсын их хурл болоод хотын төсөв хариуцна. 5 сая төгрөгийн та өөрөө 20 жилийн дотор төлнө. Аа хэрвээ 15 сая төгрөг авахар байвал та 7.5 сая төгрөгийн төлөөд 7.5-ыг нийслэл улсын төсөв хоёр төлөх юма гэсэн ийм нэг зүйл. За за. Одоо бид нар тэр чинь яахын тулд бол одоо энэ хачаа байшингийнхаа өмчлсөн нөгөө гэрчилгээгээл гэрэл одоо зээл авахтай байцсан хүн юм. Тэгэж ойлгож байна. Тэг, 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 тэг. Одоо шинэ зосон ингээ байж байгаа. Яг гоо бид нар өөрөө өөрсдөө ингээ дангаараа аваа, дангаараа дэвтсээ барьчаа гэсэн юм яриа байлаа. Тэр нь тэдний хүмүүсийн асуудал. Аа яг энэ гэр хороолт бол хоршин хамаагүй л байхгүй 100 гараа, 200 гараа. Тийм үү? 100 гараа орчин бол 1.5 тэрбум дэвтсээ татчихна. 3 тэрбумаар 200 гараа яхам бол 3 тэрбум төгрөг засгаас аваад төгрөгөөр дэд үс гэдэг бол цэвэр усаа шийдчихнэ, бохир усаа шийдчихнэ, цахилгаан очсон байгаа, дулааныхаа асуудлыг шийдчихнэ. Бүх юмг нь шийдэх бүрэн боломжтой. А газраа та банкд барьцаагаа тавьчихлаа, нөгөө байшин барилгах мөнгө чинь гараад ирчихэ. Ингээл өөрөө өөрсдөө бүтээн байгуулалт хийе л та. Тэгээд энэ сааша хөтөлбөрийн ажлын хэсэг өчгөр төрхөн батлагдсан байна. За. Ажлын хэсгийг одоо хотгой бол хөрөнгөөр бол хариуцсан орлогч миний бие яраххлуулсан. Манай ерөнхий төлөвлөгөөний газар нийслэлийн орон сууцны корпорац гэр оролтыг хөгжүүлэх газар, гэр оролтыг уран сууцчлах төслүүд ийм мэрэгжлийн байгууллагуудаас үүссэн том ажлын хэсэг байгуулагдсан. Өнөөдөр одоо анхныхаа урлыг хийгээд шууд гэр оролт руугаа гарчээ. За за. Судалгаагаа хийн, бүртгэлээ хийн, одоо бүх ажлаа хийн. Манайх чи энэ 2000 онд энэ бүр ингээд ямар ч юм өгөө ингээд ийм ирүүл газар ирж буугаад одоо ингээд 16 дахь жилдээ амьдарчээ. Анх буугаад л байшингаа барьж явахдаа ингээ сайхан халуун хөтөн устай одоо ингээ нойд мойдо шийддэг цаг ирдгөө байгаад эндэл байх юмсан гэж бодож байсан чи тэр мөрөөдөл маань одоо яг биелэхэд одоо ингээ ирж байгаа да маш их баяртай байна. Одоо ингээ гэр хороолоо энд амьдарч байгаа айлуудыг бүгдээрээ энэ төстөө хэрэгжүүлээд айтай тухтай дулаан яг өөрийнхөө одоо ингээ барьж бий олгосон одоо ингээ гал голомтондоо он удаан жилээр сайн сайхан амьдрах юмсан гэж уриалж байна. За баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. Амжилт хүсье. Хамтдаа гайхалтай энэ хаваа ингэж. За баярлалаа.